Хотход өвхт Манозрын Говь сайхан нь 1979 оны 11-р сарын 28-ны өдөр Дорногов аймгийн Сайн Шанд хотод төрсөн. 1997 онд Эрдэнэт хотын 10 жилийн 4-р дунд сургууль, 2002 онд шинжлэх ухааны технологи их сургуулийг хүнсний технологич инженер мэрэгчлэр бакалавр, 2004 онд шинжлэх ухааны технологи их сургуулийн хүнс биотехнологийн сургуулийг хүнсний аюулгүй байдал чанарын менежмент мэрэгчлэр магистр, 2009 онд Англи улсын Лондон Саутбанк их сургуулийг тус тус хүнсний чанар аюулгүй байдал мэрэгчлэр магистр зэрэг тус тус хамгаалсан. 2013 онд Монголын Royal Academy-д суралцаж төрийн удирдлагын магистр зэрэг хамгаалсан. 2016 онд их засаг олон улсын их сургуулийг эрхцүүч мэрэгчлэр бакалавр зэрэгтээ төгссөн, эрхцүүч инженер технологич мэрэгжилтэй англи, орос хэлтэй. Таны нэр бас над их содн сонсогдож байна. Говь сайхан тий. Та говийн хүн байна. Тэгээ говийн утга чи ямар вэ? Сайхан. Тэгээ энэ утгаар нь би зүгээр тайлж ойлгож байна. Та өөрийнхөө нэрийг бас тайлж хэлээч. Анх хэн өгч ив? А одоо ингээд нэрийг тань ингээд хэлэхээр бас тань тий их содн санагддаг. Манай аав ээж Дорногов аймагт бас ажиллаж амьдарч байсан залуудаа. Тэр үед бас ханга хүмүүстэй өөртөө ханга хүмүүс. Ханга Хөсгөл аймгийн хүмүүс. Тэгээд Дорногов аймагт одоо томилтоор барилгын цэргийн улсууд Дорногов аймагт ажиллаж амьдарч байхдаа бас би төрсэн. Тэгээд манай хүмүүс одоо ханга газрын хүмүүс говь газар ирээд говь газар ямар сайхан юм бэ одоо энэ уучм тэн үн ийм сайхан газар байт юм бэ гэдэг. Тэгээд говь сайхан гэдэг нэрийг өгсөн. Манай дүүд болохоор говь эрдэнэ гэдэг нэр өгсөн. Ингээ битэрч одоо насаараа бас говь газрыг одоо магтан дуулж явж байгаа гэх. Манай аав чинь цэргийн хүмүүс ингээд л Монгол улсынхаа бас аль сайхан байгальтай нутаг орнуудаар зөндөө явлаа гэдэг нэг байгалийн сайхныг л харж биширч дээрэс нь бас Дорногов төрсөн Дорногов нутгаараа бас ингэж бахархаж биширч явдаг тийм. Цэргийн хүмүүс ч бас онцгой шүү дээ. Ягшлал амда юу гэдэг тушаалаа биелүүлдэг дээр хэлсэн үгэндээ үнэнч байдаг, ёс журамтай байдаг. Тэгэхээр тэр аавын хүмүүжил өөртөө мэдээж байгаа байх. Байлгүй яг хөөч одоо ингээд дандаа цэргүүд дотор ер нь бол миний баг нас чинь өссөн. Тэгээд л цэргийн хүмүүсийн энэ одоо зарчмаар өнөг чинь одоо маргааш тийш нүү бол маргааш тийш нүү. Яг л нүү тийм. Яг л нүү. Тэгээд нэг сургалт дөнгөж ороод байж итэл гинт манах тийш нүүх болсон гэдэл. Тэгээд нүгэл явдаг. Тэгээд л голцоо цэргүүд дээр одоо барилгын энэ цэргийн машинууд дотор одоо ингээл шороо хайрхад зөгөл явхад тэнд одоо кабинд ингээл явж идэг. Тийм л хөөхдөл. Нийслэлийн иргэн болоод ороод ирсэн. Түүх бас сонирн байна тий. Та тэрийг хаваалцаач. Ямар тохиолдолд орж ирээд Улаанбаатар суур шүү. За миний хувьд ч одоо дунд ангиас гэх юм уу? Дархан хотод бас амьдарч байсан, сурч байсан. Сүүлд одоо 10 дахь ингээ Эрдэнэт хотод 10 жил төгссөн. Тэгээд улмаар техник их сургуульд, хоёрын нэршлэр техник их сургуульд хүнсний технологич инженер гэдэг ангид элсэж орсон. Тэгээд хотын оюутан болоод 1997 онд одоо яг энэ одоо манай 1-р хороолын 34-р байранд одоо энэ хэвд байна уу? Энэ яг энэ дээр аа ийш байж чинь. Тэгээд авгахын да оюутан болоод суурсан ирж байсан. Тэгээд тэр цагаас хойш одоо хотын тэр дундаа бодоогоор сонгоны хайрханд үүрэгтэй ажил амьдралаа анх оюутан болж ирж байсан газараа өнөөдөр бас ажиллаад амьдраад ингээд л явж байна. Би 1-р хороолоор ирдэг л дээ ирж чал явдаг. Тэгээ яг энэ хэсэгт би яг анх удаа ирсэн. Энэ орчингоо та нарыг дүрсэлж хэлээч. Та энд өссөн хүн шүү дээ, тийм ээ. Одоо сүүлийн үед ер нь одоо ийм гоё зай талбайтай тогтчлттой одоо бүр сүүлд баригдж байгаа хотхнууд ч гэсэн ер нь ийм газар ер нь бол байхгүй шүү дээ одоо. Манай 1-р хороол чинь одоо яг ингээд нөгөө байрнуудынхаа дундх нөгөө хүүхдийн тоглоомын талбай энэ юм аяар ингээд тэр чигээр нь аваад үлдсэн. Тэгээд сүүлийн жилүүдэд бас энэ талбайгаа тогтчлуулах, орчноо сайжруулах тий ийм ажлууд бас эрчимтэй хийгдэж байгаа. Анх одоо би ингээд 97 онд 34-р байранд ирээд ингэж ягч. Би одоо тэр үе сандаг. Тэр үед чинь за яг ингээд л эдийн засаг юу ятсан тий одоо солигдсон шинэ нийгэм гээд эхэлчихсэн гээд яг нэг хэсэг бас хорооллын манад ингээ өнгө үзэм жоох муудсан ч гэсэн темирхүү үе байсан. Одоо сүүлийн жилүүдэд бас энэ нийслэл дүүргийн хөрөнгө оруулалтууд нэмэгдээд бүтээн байгуулалтын ажлууд хийгдээ. Дээрээс нь энэ сөөхүүд мань бас сайн ажилладаг болоод ингээд иргэд мань өөрсдөө ая тав
дуртай тухтай байх орчин нөхцөлөө сайжруулах тал дээр өөрсдөө ингээд хичээгээд ажилладаг болсны дүнд одоо нэгдүгээр хурал нь одоо ер нь бол одоо ингээд хамгийн гоё том талбайтай ингээд 50 амглан бас нэг ийм орчин бүрдээд байгаа. 2016-аас 20 онд голсон чинь дүүргийн иргэдийн урлын төлөөлөгч тийм. За өнгөрсөн 4 жил, 4 жил гэдэг бол бага хугацаа биш. 4 жилийн хугацаанд яг дүүргэд одоо өөрөө чинь бол одоо иргэдийн төлөөлсөн төлөөлөгчийн хувьд хийсэн одоо бодиттой сэтгэл хангалуун, тэр ажилтаа сэтгэл хангалуун байгаа бодиттой ажил нь ямар ажил вэ? Би чинь сонгон найрхан дүүргийн 29-р оноос сонгогдсон төлөөлөгч. Манай 29-р хороо гэдэг маань Москва орол даргун орчмын өрхөт хамардаг. Тэгэд одоо анх 16-нд сонгогдход бас иргэдтэй хамлж исэн 29-р хороо маань сонгон найрханд үрэх сургууль цэцэрлэггүй цөөхөн хороодын нэг байсан. Өнөөдрийн байдлаар 960 хүүхдийн сургуулийн барилга ашиглалтанд ороод энэ жил хүүхдүүдэд хүлээж аваад эхэлсэн байна. 280 хүүхдийн цэцэрлэг мөн ашиглалтанд ороод үйл ажиллагаа эхлээд явж байна. Тэгэхээр манай 29-р хороонд одоо хамгийн гол тулгамжис асуудал бол сургууль цэцэрлэгийн асуудал байсан. Энэ асуудал бол бүрэн шийдэгдсэн. Сонгон найрхан дүүрэг бас нэлээд онцлогтой дүүрэг. Миний бодлоор одоо нийслэлийн хүн амын 30% сонгон найрхан дүүрэгт байдаг тий. Дээрээс нь Монгол улсын хүн амын 10%. Тэгэхээр энэ дүүргийг бараг 2 хуваах хэмжээнд эргэддэг шүү дээ. Бас эргэдэад л яваад байгаа тий. Тэг энэ том дүүргийн хувьд бол бас одоо иргэдийн ахуй амжиргааны төвшний хэмжээгээр ярих юм бол бас нэгэн доогуур төвшөнд яригдаг. Хүн ам олонтой төвшин доогуур гээд барилгажилт багч гэдэг шиг тий. Нэлээд олон тийм одоо онцлог юм уу одоо дотоод өлмөг зүйл ихтэй дүүргтэй. Энэ дүүргийн иргэдийг төлөөлж байгаа төлөөлөгч гэдэг бол бас яг энэ чиглэл рүү их ажлууд хийх одоо төлөвлөгөөтэй байгаа байх. Тэг ялангуяа өөрөө чи хувьд бол өөрөө бүтээн байгуулагчдын хувьд хэлнэ. Яа тэгэхээр барилгач бай, хүнсний салбарч бай. Ерөөс яг энэ чиглэлээр ажилтсан хүмүүний хувьд бол бас сонгон найрхан дүүрэг энэ чиглэл рүү хийх ажлууд байгаа юу? Байлгүй яах вэ? Одоо сонгон найрхан дүүргийн маань бас онцлог байна. Газар нутгийн хэмжээ томтой. Хамгийн захын үсэд оршдог. Дээрээс нь нийс улсын хэмжээний нийт хүн амын 10 гаруй ингээд оршин суудаг. Тэгээ хөдөө орон нутгаас хүмүүс их ирдэг одоо ингээд захын дүүрэг учраас хамгийн түрүүнд ирээд хот орж ирээлсэн өршдөг ийм дүүргүүдийн нэг. Дээрээс нь мал аж ахуй иргэлдэг иргэд байна. Гэр орол ийм иргэд маш олонтой. Дээрээс нь байшин оролттой гэд онцлог л доо. Энийгээ дагаад бас төрийн үйлчлэгийг бас яаж иргэдэд хүртэмжтэй түргэн шуурхай хөрөхгүй гэдэл нэлийн бэрхшээлүүд гардаг. Тийм учраас 2018-9 онд одоо бас дүүргийнхаа бүтц зохион байгуулалтад өөрчлөлт оруулаад сонгон найрхан дүүргийг бас 2 хуваах уу гэдэл яригдсэн. Тэгээд ямар шийдэлт үрсэн бэ гэхээр хороодо нэмье. Хороодынхын тоог хороотой хуваагаад хороотойхын тоог нэмээд 32 хороотой байсныг 43 хороотой болгосон. Ингэснээр төрийн үйлчлэгээ бас иргэдэд илүү хүртэмжтэй хүрэх нөхцөл бүрдэж байгаа. Ягаад гэвэл хороо хуваагдсанаар хорооны байрлал нэмж байна. Тэнд төрийн үйлчлэгээ явуулах албан хаагчдын тоо нэмж байна. Мөн одоо эрүүл мэндийн салбарт өрхийн эмнэлгийн тоо нэмж байна. Гэх мэтчлэн төрийн үйлчлэгээ бас иргэдэд яаж ордон шуурхай түргэн хөрөх вэ гэдэг ийм боломж үрдэж байгаа юм л да. Энэ чинь сонгон найрхан дүүргийн 30-р хороо байна. Сая одоо дэшээ явж үзлээ шүү дээ. Тэгээд айлууд бас их гоё амьдрдаг учраас тийм. Дээрээс тэн зам айлуудын гудамж хоорондын зам гэрэлтүүлэг хүүхдийн тоглоомын талбай гэдэг айгүй хэм хийгээд байгаа юм байна гэвчээр яриад шүү дээ. Гур уулын оройд төр хүртэл айгүй гоё тогтчуулаад цэцэрлэг шиг тийм цэцэрлэгийн дайны хүүхдийн талбай байна гэдэг тогтчлээ. Тийм айгүй гоё санагдчих шүү дээ. Ер нь бол өнгөрсөн 4 жилийн хугацаанд бас дүүргийн хэмжээнд ялангуяа гэр хороолт донд ч гэсэн энэ засмал замын шинээр тавих засварын ажлууд мөн гэрэлтүүлгийн ажлууд тогтчлтын ажлууд бас нийлээдгүй хийгдлээ л дээ. Мөн одоо яг одоо хэрэгжиж байгаа Австрийн засгийн газрын тусламжаар хийгдж байгаа гэрэлтүүлгийн ажлын хөрөнд ер нь дүүргийн хэмжээнд гэр орооллоо бүрэн гэрэлтүүлэхтэй 100% гэрэлтүүлэхтэй болгоё гэсэн зорж ажиллаж байгаа бас ажлууд хийгдэж байна. Мөн ихээхэн ажил хийгдлэг гэсэн хэдиж бас хийх ажлууд бас зөндөө байна. Харин тэгээд юм. Гэтэ ямар ч хийгээд байгаа сан хэрэг. Гэрэлтүүлэг сайн байна гэдэг чинь аюулгүй байдал талаас нь ерөөсөө юм болж байгаа шүү, тэ. Тэг л байх одоо. Гэмт хэргийн сурцсан сэргийлэх, илрүүлэлт, тэ. Иргэдийн бас аюулгүй байх орчин нөхцөлд
гэрэлтүүлэх нь хамгийн чухал зүйл гэдэг нь гэр оролтод ялангуяа. Тий, өвлийн цагт бол их тарахгүй болдог. Хүүхдүүд нөө яг чил тараад явдаг үед тий. Гэрэлтээ байна гэдгээр сайхан. Сая бас иргэдээс уулзчихлаа би асууж илаа л да ингээд өгсөө явж хахаа тий. Гэтэл зөвөр ерөнхий нэг сэтгэл нь утга санааг нь юу гэж хэлж ийн тайлбарлаж ийн гэхээр хуучин цагт бол байшин хорол гэр хорол гэж ялгаа байлаа. Ингээд нэлээд эрс ялгаатай. Тэгвэл энэ ялгаа маань багаар арилж ийн гэдэг утгыг хэлж ийн л да. Тэгэхээр энэ яалтчгүй л нөгөө нэг явж явж нөгөө бодлогын төвшин сайн хэрэгцний үр дүн гэж би хараад байна зүг. Яг үнэн. Энэ одоо бодлогын төвшөнд тодорхой ажлуудыг үр дүнтэй хийсний бас нэг илрэл юм уу гэж ярьж байгаа. Одоо ингээд хүмүүсийн маань амьдрах орчин, гэр оролт, амьдрах орчин гэдэг зам талбай, гэрэлтүүлэг, дээрэс нь одоо халаалт, дулааны асуудал, цэвэр усны асуудал шийдэгдэд ирэхээр хүмүүс заавалжгүй орон сууцнд бас амьдрахгүйгээр өөрсдийн байгаа газар дээрээ бас амьдралыг сайжруулад, байшин хороогоо сайжруулад ингээд амьдрах таатай орчин нөхцөлх юм боломж хүртэл юм л да. Та бүхэн бол нэг үе хоёр байна. Яг ингээд залуу үеийнхаа зүйлийг ингээд дурсаад байсан чинь тэр миний одоо чинь залуу үеийн гоё дурсамж надад яг энэ цогт бодогдож байгаа хөөхгүй. Чинь одоо та яг энэ нутагт өсөж өндөж шидр залуу насаа өнгөрөөсөн хүний үед мэдээж тав дурсамж дурсагдж байгаа бох. Тэндээсээ та нёгийг онсож хэлээч. Энэ үүнтэй холбоотой ямар дурсамж танд байна? Би одоо эндээс боддгий. Автобуснд л их уралддаг байсныг л айгу тийм тод томрон үлдсэн байんだ. Тэр үе багтахгүй байсан тийм ерөөсгүй гээд. Оо клейст гараад ингээд баг ухтажгүйгээл дагажгүйгээд л ингээд гүйдэг байсан. Тэгээд л нэг оюутан байсан. Плэт шалгалт гэх тэр үед явдаг байсан. Плэттэй плэтгүй явна. Гэт плэт чиг аргална кассерийг. Тий, аргална гэдэл одоо манай найзууд чи айгүй хөвгчлөлтөө олоолаа явахаар хэлгүү мэлгүү болж үзсэн. Тэгээд баригдал чимхүүлэл хөвгдөл гардаг. Бас гой төгх тий. Оюутан чи. Тэгээд лазер хөвгчлөлтөө байл шүү дээ. Тэг баян оюутан ч гэж юу байлаа тий. Тий, юу байлаа. Тий. Яг тий. Манай нэг нэг анх удаа нэг утас гараад нэг манайхны нэг нь утас авцсан. Нэг 100 төгрөгтэй 50 төгрөг өгөөл. Нөгөө хөхт гэж өгдөг өгөөл гүрэх гэжсэн чи утас дуурсандаа дуурсан чи ийцэндээ 100 төгрөг өгсөн гэл. Бууж ирээд ууралч. Ста нэр шал хэрэггүй үед хүн рүү залхав. А энэ гэр оролт гэлтгэ одоо аль бас их гоё амьдрдаг болсон байна. Тэсээ одоо энэ сонгон найрагийн дүүргийн 30 дугаар хороогоор сайн ингээ явлаа штэ. Тэгэхэд энэ айлууд ингээд ашанда мод тариад байшин ингээд ижилсээ тех гоё тухтай амьдрдаг үлчиж бас тий. Тэр бол бас хувь хүний айлуудын бас өөрийнх нь юу ахдах шиг байна тий. Арчаатай айлууд бол бас гоё амьдрдаг шиг байна тий. Тий, арчаатай хөдөлмөртэй хөдөлмөрч айлууд бол бас их гоё тогтчулдаг болсон байна л да. Одоо манайхан ч сүүлийн үед бүр нэг уриалга яваа тий. Хашаанда сайхан амьдрцгаа гэдэг ингээд тэр одоо олон нийтийн уриалганд дунд ч юм уу иргэд мань бас орчин нөхцөлөө өөрсдөө бүтээгээд аягүй гоё сайжруулдаг ийм юм уу их байна. Үүнтэй холбоотойгоор бас одоо дүүргийн хэмжээнд одоо гэр хорооллын дундх одоо энэ машины автозамыг одоо бүрэн одоо засмал замтай болгоё гэдэг зорилтууд тавигдаад одоо сонгоны айхын дүүргэд бол одоо гэр хорооллын дундх автозамын бүтээн байгуулалтын ажлууд өмнөх жилүүдээс маш эрчимтэйгээр 4-5 дахин их хөрөнгө оруулалт зарцуулан энэ ажил хийгдэж байгаа. Тийм байлээ. Одоо энэ юу нэ 1-р хоолын араар гараал ерөөсө 21-р хоол ортлоо дотор битүүд юм засмал зам байх шүү дээ. Засмал зам болсон тийм. Гоё юм билээ. Тэр чинь ерөөсө урд нь одоо бидний жоохон багт бол юу гэх юм бэ гэдэг нь. Хамгийн гол нь гэр оролт гэр оролт ингээл нэг шорон замаар явдаг гэсэн. Одоо сая өнгөрсөн 4 жилийн хугацаанд гэхэд сонгон хайрхан дүүргийн хэмжээнд бүтээн байгуулалтын ажил өмнөх жилүүдээс 5 дахин их буюу 300 гаруй тэр бүм төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийгдсэн. Сургууль цэцэрлэг, эмнэлэг, энэ зам засвар, гэрэлтүүлэг гэх мэт л олон талтай хүн чинь иргэдийн нөгөө нэг хүлээж байгаа байдал, ихтгэл үзүүлж байгаа байдлыг маш сайн мэдэрдэг онцлогтой гэж би хараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ тал дээр бас таны ажилд бас хийхэд бас давуу тал болдог бах тий. Иргэдийн урлын төлөөлөгч маш олон хүмүүстэй харьцаж байна л да. Одоо хорооны дүүргийн иргэд маш олон зан чанартай харьцаатай тий, маш олон төрлийн асуудал ирсэн тий. Ийм хүмүүстэй өдөр тутам ер нь уулзч идэх, учирч идэх. Тэгээ тэр болгонтой бас хүмүүстэй ихэнх саналуудлыг тий, асуудал нь юу вэ? Асуудлын мөн чанар нь юу вэ? Шийдвэрлэх боломжтой ажлууд байна уу? Тий, ер нь ямар гарц гаргалгаа байна гэл гих мэтлэн хүмүүстэйгээ бас их л ярилцдаг л да. Одоо уулзж байгаа хүн болгонтой хүмүүсийн саналуудлыг сонсно. Тэгээд арга зам юу вэ? Шийдвэрлэх гэдэг бас гэл холбогдох байгууллагуудад уламжлан араас нөөцлөлт нь гэл гих мэтчлэн одоо дүүргийн төлөөлөгч ажилуулдаг гэл эрэгдэхтэй байнг л уулзаж учирч байдаг харьцаж байдаг ийм л онцлогтой ажил л да.
Улсын гишүүний зөвлөхөөр бас давхар ажилладаг тий. Учир гишүү өөрөө бас сонгоны нарын дүүргээс сонгогдсон гишүү. Тэгэхээр энэ бол хаадын юм бас ингээд баг болж ажиллаад айгүй нөлөөтэй байдаг багш би юу бодож байгаа. Тэгэхээр нэгдүгээр төр төлөөлж байгаа юм байна. Мөн иргэдэг төлөөлж байгаа тий. Нийслэл дүүрэг иргэдэг төлөөлж байгаа юмс гээд бас хоорондоо баг болоод ажиллахад бас давуу талууд байдаг бах та. Тэгэлгүй хаа одоо улсын хурлын гишүүн уучрал маань бас өөрөө залуу айгүй ирч хүчтэй хөдөлмөрч ийм дайчин залуу. Тэгээд дүүрэгтэй төдийгүй бүр улсын хэмжээнд томоохон одоо хууль тогтоомж иргэдэд зориулсан маш олон ажлууд хийгддэг. Энэ багт бас орж ажиллахлаар одоо төрөөс гарч байгаа бодлого шийдвэрийг те одоо яг энэ хөрсөн дээр нь хорон дээр дүүрэг дээр хорон дээр бас иргэдэд яаж хүрэх вэ? Иргэдийнхэн бас энэ хүсэл сонирхол гомдол сонлыг хэрхэн яаж одоо холбогдох байгууллагуудаар шийдүүлж ажил болгож те иргэдэд бас хүртээмжтэй байх вэ гэдэг тал дээр гишүүний ажлын албанд ажилласны хувьд бол бас давуу талууд мэдээллийн хувьд хамтарч ажиллах бодлого шийдвэр гаргах талаас илүү давуу талтай байдаг л да. Тэгээ олон салбарт ажилласан одоо ажлыг багаас нь эхэлсэн үеийн үед бол бас ингээд олон ажлууд хийхэд туршлагатай анхны шапад авах боломжтой болов уу гэж харж байгаа. Тэгээд ямар ч хэлсэн сонгуулийн үеэр ингээд уулзаад зав гаргаад бидэнтэй ярилцсан маш их баярлалаа. Тэгээд амжилт хүсье. За баярлалаа. За. Дромч төсөө. За баярлалаа. Баярлалаа. За.